Hi guys, та нар сайн уу? Би сайн. За, тэгээд өнөөдөр би ийм blind box хийсэн. Өнөөдөр ч гэжтэй өчигдөр. За, тэгээд энэ ноён талхны үсчний газар гээд blind bag хийсэн. Blind bag. Аха. За, тэгээд энэ ноён талх, энэ сүү, энэ шоко, энэ зазган би жоохон сонин зурчихсан. За, тэгээд энэ rare common, rare, epic, legendary гэдэг legendary гэсэн ийм төрөлтэй. А, legendary. За, тэгээд хэдүүлээ задлаа. Би бол би come on, come on, come on. Би сүүг хүсэж байна. Би choco. Би сүү шүү. За, задлаа. Үжид би яагаад сүүг сонгосон гэж би сүү уух дуртай. Карттай юу? Хүбэ, оо, карт байна. Oh, rare. Сүү юм байна. What? Юу юм бол? Гар хүлхүүс үү? Бас ингээгүү. Ямар сонин сүү вэ энэ одоо? Алив энэ дотор дахиад юм байна. Энэ дахиад юм байна. Хөөе, энэ цаас вэ? Аа. Nice. Сүү задлал. Оо. За, тэгээд хэдэд ямар ч гар хүлээ. Зүүцгээе. Зүүцгээе гэрээ. Зүүлгэцгээе. Ямар жижигхэн гар. Харин тийм бэ. Яг. Манай энэ одоохондоо бандажтай гарна. Худлаа яриа. За, тулсан шорт. Би Яг одоо хэдүүлээ хөлийн зүлгэцгээе. Энэ гурван зангины хамгийн дээд талыг сонгочих. Үгүй ээ, би бүгдийг зүүлгэцгээе. За, ийм болж байна. Энэ юу яа? Юу юм энэ? За, одоо хэдүүлээ зангиаг нь зүүлгэцгээе. Аа. Энэ занги. Энэ зангиа тарахгүй тас. Өө гэсэн чинь. За, дараагийн зангиа бол энэ зангиа. Эрвээхэй шиг зангиа. Эрүүхэн занги. Энэ бас тарахгүй. Хамгийн Одоо хамгийн сүүлийн шахах. Гурван занги хийсэн. Яг таарч байна. Йоо, яг ёстой гоё. За. Ингээд бичлэг маань дуусаж байна. За, тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай.